Хүн болгоны мэддэг Dell компани үүсгэн байгуулагч Майкл Dell-ийн талаар өнөөдөр ярих болно. Энэ авцыг хараад амар сүрхий бизнесийн ном шиг санагдаад уншсан ч доторх нь олмөр шал өөр. Дуртай зөвлөж жаахан сэргэлээ аргаар хийгээд мөнгө олж, хоббигоо үргэлжлүүлээд урт асуудлаа шийдсээр хагаад Dell-ийн хамгийн баян үнийн нэгэнд 20 жагсан ачралтай төвхөд. Технологийн компани хэрхэн удирдах талаар 0-аас нүдээ болтол суралцсан төвхөд. Ерөн маш сонирхолтой адал явдалтай намтар. Энэ удаагийн дугаараар түүний баг наснаасаа Dell-ийн топ компани бүтээн хүртэл ярих болно. Өнөөдөр хүн болгонд хүртээмжтэй байлгах зорилгоор номын хураангуй хэсгүүдээр нэг залуу ном уншиж байна гэж бодоод ажилдаа явахдаа гэртэ харихдаа хоолой их зураа туслан сонсоорой гэж хүсэе. Эхлээд Dell компани талаар товчхон тайлбарлая. Ихэнх хүмүүс Dell гэхэлэр зөврийн компьютер буюу ноутбукээр төсөөлдөг. Гэхдээ маш олон банк, үүрээ олбоо гих зэрэг томоохон дэд бүтцэд Dell-ийн сервер, storage төхөөрөмжөөр ажилладаг. Энэ монголчуудын хувьд ялгаагүй бөгөөд самид их албан ёсны Dell-ийн партнер бидний өдөр тутамдаа үйлчлэл явуудаг банкны гүйлгээ дуудлага зэрэг найдвартай ажилладаг байхын. Майкл Дэлливд хамгийн сонирхолтой дэлхийн топ компаниудад үүсгэн байгуулагч өөрөө гүйцэтгэж зэхэрлээдэг тохиолдол маш ховор байдаг. Apple, Microsoft, Amazon, Google, Alibaba ч одоо бүгд өөр зэхэрлүүдтэй болсон. Энэ бол хэр баргийн үнийг хийж чадсан зүйл ш. Түүний төвхийг баг наснаас ахуулаад хамтдаа сонсцгоо. Анх юм самаагүй амархан байсан. Альсэл үгүй юу? Магадгүй зүрсүүл иргэд санахад амархан байсныг санагдт юм болов. Юу дөрөв хэлэхэд би Техасын Хьюстон хотод төрж өссөн юм. Амьдралынхаа эхний 14 жилиг би аав ээж олон Стивен, Адам хэмээх ахトゥ нарын хамт хотын өмнөд хэсэгт байдагт жүдэд олноор амьдардаг. Мэрилэндийн Грэп гудамжны 5619 тооддох энгийн нэг давхар байшинд өнгөрүүлсэн. Эцэг хоёрын маань орлого нэмэгдсэний ачаар би дараа нь хотынхоо мемориал гэж нэрлэдэг арай тансаг дүүрэглэн нүсэн юм. Ээж Лорен, аав Алекс хоёр маань их тэмүүлэлтэй ажилласан хүмүүс байв. Техас мужийн хамгийн том ил хотод газар газрын хүмүүсийг очсноос мөнгө олох боломж их байна гэд дуусан аав ээж хоёр маань 60-аад онд Нью-Йорк хотоос Хьюстон хотод нүүж ирсэн байлаа. Хувийнхаа эмнэлгийн нэх гэж аав их ажилласан. Тэгтээ ухаалаг ажиллажээ. Аав яг жүгдийн цуглааны хажууханд офис байр төрүүлсэн юм. Хэрвээ чи жүд бөгөөд шүтчин орсгой бол айгүй бол аавын шүдний эмнэлэгт үзүүлсэн ч бас магадгүй юм шүү. Сүмийн хажуугийн тэр байшинд өөр олон мэрэгчлийн хүмүүс офис төрүүлсэний дотор шүдний эмч, даатгалын залуу, нүдний эмч байсан бөгөөд тэдний дийлхэн жүд байсан. Удлгүй эцэг их хоёр маань тус байшингийн талбайнуудыг худалдаа авах арга олсон ба худалдаж авсан талбайнуудаа тус байшинд үйл ажиллагаа явуулдаг бус хүмүүс түрээслэж эхлэв. Түүнээс ч нэг их удлгүй А маань Хьюстон хоттой яар өөрийн салбаруудаа нээсэн бөгөөд эцэстээ ирүү шүдний хамгийн шилдэг эмнэлэг болсон байв. Аав ямх тооцоотой байв. Хаа нэмлэг нэхвэ? Аль өдөрт аль салбараа байх вэ? Явал ажлаа илүү үр дүнтэй хурдан хийх вэ? Туслах юмш дагуулвал зөвгөрөө гэх мэтэр. Энэ зур ээж маань гэртээ 3 хүүхдээ харанга завсраар нүүл хөдлөхийн зуучин ажил хийж эхлэв. Их тэмүүлэлтэй хүмүүс байсан байгаа юм. Намайг ахトゥ хоёрынхоо хамт тоглохоор гадагш гарах үед ээж маань зөөлөн тоглоорой. Гэхдээ ялаарай гэж хэлдэг байв. Ээж маань их ухаантай юм хэвчтэй. Ялангуяа тоо, санхүүд их сайн. Ээжээ авьяас, сонирч сангаас надад жаахан өвлөцсөн байх гэж би боддог юм. Үнэндээ ээж манай гэрийн жинхэнэ санхүүгийн уураг тархин байсан юм. Аав тэр хоёр Хьюстон хотод ирсний дараахан ээж хувцаа, үйл хөдлөх хөрөнгөд хөрөнгө оруулалт хийсэн бөгөөд тэр нь ч амжилт нүргэсэн. Үнэндээ намайг дунд сургал байх үед минь ээж хувцааны брокерийн лиценз авсан бөгөөд эхлээд хаатанд дараа нь Пэйн Вэберт ажилласан. Би айлын дунд хүлдэв. Стивен надаас хоёроор ах. Стивен манай гэр бүлийн ухаалаг, хичээл номонд сайн, нухацтай. Сүүлдэр нүдний мисаслын мундаг эмч болон Остин хотод ажиллаж байна. Стивни их сурвалд явсныхан дараа би нэг хэсэг надаас 5 насаар дүү Адамтай гэртээ үлдсэн юм. Адам манай гэр бүлийн зохицуулагч нь тунж сэргэлэн бас амжилттай явааяр. Хуулийн чиглэлээр сурч 1-2 компани байгуулсныхаа дараа хувийн санхүүгийн яб бүтээснийг Goldman Sachs зарна. Тэгингээ тус компани ажил орсон. Дэлийн 3 үгийн тухай товч нэг юм түүх байна. Манай Хьюстон хотод Сент Джон гэдэг хувийн сургууль байдаг байв. Баргийн хүүхдийг авдаг байв. Стивен тус сургуульд өргөдөл өгөө 7-р ангитай байхдаа орсон юм. Адам цэцэрлэгээс тус сургуульд явж ирсэн. Би харин 4-р ангитай өргөдөл өгсөн ч тэнцээгүй. Нэг хэсэгтэл би үүнд жаах юм бодсон. Би тийм ч их мундаг биш юм байлгүй гэж. Гэхдээ нэг их тоог үлдээ. Өөр хийх зүйл над байсан юм. Би ер нь их завгүй хөхт байлаа. Маш завгүй. Сүүсэндээ гэрлэг хормын ёслолд урд орой хүлээ авалтын бэлтгэлээр ээж маань Майкл ээж байх надад амаргүй байлаа хэмээн юрөлийгөө эхлүүлсэн юм. Энэ үгээ хэлэхдээ инээмсэлж байсан тул бүгд л хөрсөн. Гилэж ээж жинхнээсээ хэлсэн юм шүү. Ээж намайг 3 настай байх үеийн нэг босын явдлыг дандаа ярьдаг юм. Түүний хэмээ сандгүй л дээ. Гэхдээ яг тийм болсон гэж ээж хангаралдаг. Ээж яриагаар бол би 3 настай аавын төрөвчийг нууцаар аваад хүнсний дэлгүүр очин чихэр удалдаж авчээ. Жаахан хүүхэд тэгээд ганцаараа явж байхад юу ч тохиолдож болно шүү дээ. Гэвч дэлгүүр чихэр идэж байгааг минь аац цолоход ээж нэг найз харан ээж чинь хаана байгаа юм бэ? Гэж надад асуухад би мэдгүй шаарилжээ. Тэгээд ээж минь найз наваа дагуулсан гэрлүүмийн аваачч өгөхөд
муу юм болох нь гэдгийг гадарлсан би гэртээ орох замда хашааныхаа цэцэрлэг дотор аавынхаа төрөвчийг болцжээ. Цэцэрлэгч түүнийг 7 өдрийн дараа олсон юм. Би ер нь талбүр тийшээ наваж хангадаг асрыг хийрч хүчин автдаг байсан юм. 2 айны 3 дугаар ангид би байхад аав ээж хоёр маань намайг доктор Песков хэмээх хүүхдийн сэтгэл зүйч үзүүлсэн юм. Түүнтэй ширээний хоокей тоглож, эвлүүлэг тоглоом хийлүүлснээр би сандаг. Яагаад намайг тэр инжид үзүүлсэн бэ гэж сүлд аав ээж оройос асуухад тэр хоёр маань учрыг нь олохгүй байсан юм гэж хүндэ хэлсэн. Доктор Песков эцэг их хоёрт нь танай хүүхд зүгээр байна. Зүгэрлэх сониуч хүүхд байна гэж хэлжээ. Би ер нь асар сониуч. Айгуу бол гэр ихнээсээ хамгийн сониуч нь байх. Бусад хүүхдүүдийн бол шийтгүүлэх байсан маш олон зүйлийг аав ээж хоёр маань инээслээд өнгөрүүлдэг байсан юм. Би байгаль гэрийнхээ интэнд ямар нэг юм задалж тараагаа сууж байдаг. Телефон утас, ТВ, радио. Гэхдээ ихтэй буцаагаад ажиг үсэрчдэг байлаа. Эцэг маань спорт нэг их сонирхдаг болохоор амралтын өдрүүдээр бид нар нэг телевизэр урд тэмцээн үздэггүй байлаа. Аав ээж хоёр хоорондоо нэг ховж ярьдаггүй. Харин эдийн засгийн талаар их ярилцдаг. Төв банк юу хийгээд байна? Газрын тос, зээлийн хүү яаж хөдөлж байна? Валютын ханш, хувьцааны нисэх зэл хаашаа хөдлөх бол гэж ярьцдаг. Манай Forbes Fortune баруун сэтгүүлийг захиалдаг бөгөөд Lewis-ийн хөтэлдэг Wall Street Week нэвтрүүлгийг үздэг байв. Хувьцааны брокер болохоос ч өмнө эжд маань компаниудын тухай хүч төчнөө мэдээлэлтэй. Value Line хэмээх асар зузаан номнууд байсныг би бараг цөмийг нь уншиж дууссан. 1970 онд Houston хотод төжигний хөгжиж байв. Хаасаагүй байрлал байрагдана. Зариндаа бид Loop 610 тойрогтой машинтайгаа давхихгүй би урдаа далбайны шоншдаг ялцсан шинэ байрлуудыг хардаг бөгөөд нэг л өдөр компанитай болон ийм байрлал болондоо гэж мөрөөддөг байсан ч тэр компани маань юуны компани байхыг харин төсөөлдөггүй. Чиний төсөөлж байгаагаар би нэг их спортлог хөгт байгаагүй. Орондоо марк болон бейсболын карт цуглуулдаг байв. Анхандаа би Hank Aaron-ыг шүтдэг байсан ч явандаа миний шүтэнүүд бизнес эрхлэгч болсон юм. Тэр дундаа хэвшил хэв маяг зад тавиа өөрчилсөн YouTube-оос бизнес эхлүүлсэн Charles Schwab, Fred Smith, Ted Turner, William McCohan. Энэ хүмүүсийн талаар би бизнесийн сэтгүүлүүдээс уншдаг байсан ба эдний хувьцаануудаш тэнгэр цойлж байлаа. Миний жинхэнэ дурлал бизнес, шинжлэх ухаан, математикийн хичээл байв. Бүр багадаа би ав байсан хуучны магийн Victor Tony машинд дурлаж байсан юм. Бариулыг нэрвүүлэхэд төмөр тажих нь чимээ гарч байснаа жаахан саасан дээр дүнгийн хөвлөж гаргадаг машин. Харин 3 дугаар ангид байхдаа би National Semiconductor-ын цахилгаан тооны машинтай болсон юм. Victor-тай харьцуулбал том дэвшил. Энэ жижигхэн машин яаж тийм их тоо бодож чаддгийг би гайхад гисэн. 7 дугаар ангид байхдаа би математикийн үнсэд орсон бөгөөд тоондор сайн байсан болохоор Дарби багш маа намайг тооны ухааны клубт элсгий өрсөн. Нэг өдөр клуб дээр байж байтал шинэ машин манай ангид ирэв. Тэр нь компьютер телетайп терминал байлаа. Үндэ бол ягч компьютер биш л дээ. Дотор нь CPU байхгүй. Ямар ч дэлгэцгүй. Зүгээр л дан компьютерийн гар. Манай клубын хүүхдүүд энэ терминал дээр математикийн энгийн тгшил бичиж бодуулж болох ба бүр энгийн програм бичиж болж байгаа. Бичсэн програма усын хаана нэгтэй байгаа сервер рүү илгээж бодуулахад хариунтын гээд дороо буцаж ирдэг байгааг харсан юм. Урд харж байгаагүй ёстой янзын хэдвэл. Би ихсэн сургууль руу унаг дуугаар явдаг байсан юм. Манай гэр сургууль хоёрын хооронд радио шаг хэмээх цахилгаан эд ангийн дэлгүүр байдаг гэсэн. Одоо бол байха байсан энэ хүн үндсний хэмжээний сүлжээ дэлгүүрт цагдаагийн хурд хэмжигч. Асын удирдлагатай онгоцны цаагууд. Дохиотой каск малгайнууд зараа зогсохгүй бас эднийх нэг хэсэгтээ өөр ямар ч компаниас олон personal computer зарсан. Эдний анхны машин нь TRS-80 байсан юм. Сургуулаасаа гэрлүүгээ харах замдаа би энэ дэлгүүрт ирэм. Намайг хөөж гартал нь үзэн болж тавьсан загваруудыг оролддог байв. Энэ бол микропроцессор ирний их үе байсан тул би ч бас өөрийн гэсэн компьютертэй болох гэж мөрөөдөж эхэлсэн тодорхой. Хадгтээ Дарбигийн хичээл дээрээс би байт сэтгүүлийн талаар олж мэдсэн бөгөөд тус сэтгүүл микрокомпьютер, микропроцессорын тухай бүхнийг өгүүлсэн байв. Мэдээж би захиалсан бөгөөд ирсэн дугаар бүрийг нь эхнээс нь дуустал уншсан хэрнээ ахаад л уншдаг байлаа. Нэг удаагийн дугаарт Apple компани хамтран байгуулсан. Steve Wozniak-ийн бичсэн нийтлэл хэвлэгдсэн бөгөөд эдний компани удалгүй personal computer-ийн зах зээл дээр Apple 2 хэмээх компьютер гаргах гэж буудаалаа ярьсан байлаа. Миний болоор personal computer-ууд авсаархам, найдвартай, хэрэглэхэд ялбархам бас хянд байх ёстой гэж Wozniak бичсэн байв. Энэ миний анхаарлыг бүрэн татав. Заавал нэг яваа надаа. Надад нэг яваад өгөөч гэж би эцгийнхээ харагдаж шалж IU-г нь хайж эхлэв. Үн овооч аа. Тэр үе 1298 ам доллар гэдэг бол өнөөгийн 50,000 доллар шүү дээ. Гэвч гойны үе гэхээр аав ээжээ халааснаас мөн гарахгүй би өөрийн цуглуулсан мөнгөөрөө үүнийг авч чадна гэж би эцэгтэй ятгаж байсан юм. 13 настай хүүхэд яхаараа тийм их хэмжээний мөнгөтэй байдаг вэ гэж юу? Манай гэр бүл ер нь бизнесийн уур амьсгалтай л да. Би бүр багасаал мөнгө олох гоё юм байна гэдгийг олж мэдсэн юм. Ёстой зугаатай. Тиймээс би багаас ажиллаж эхэлсэн. Зуны хамтлаар би цуслан явах орно. Аавын шүдний имлэгт туслах ажилтай хийдэг байв. Тоног төхөөрөмжүүдийг нь ариутгаж өдөржин өрөө туслахануудыг нь цэвэрлэнэ. Аав туслаж өвчнүүдийг идэж байгааг нь харах нь гоё.
Ав тун яхуур ажилладаг. Ажлын тухайд бол ав эрдэмтэл гэсэн үг. Тооцоо юм. Төлөл нь өвчнүүд нь аль эмчилгээ хамгийн сайныг ямг тооцож шалгадаг. Висконсин мужийн Рама цуслан байхдаа би цуслангийн номын сан нь Wall Street Journal-ийн сонин захиалгыг олж мэдсэн юм. Тэгээд би туслааны хуудсуудыг эргүүлэн аль хувьцаа юм уу алт мөнгө валютыг худалдаж авсан бол хэдий хэрэг хэмжээний мөнгө олох байсан бол гэж тооцдог байв. Нэрэ шүү. 12 тодоо би дүүргийн хятад уулын газар ажил орсон юм. Дөрөв үйлрэл гэдэг нэртэй ресторан. Анх аяг тав уугаачаар орж эхлэв. Тэгж байгаад ус хийдэг хүн болов. Хэрэглэгчдийн стаканд ус хийж өгдөг. Үүнээ гайг байсан юм байлгүй туслах зөвгч болов. Цэвэрхэн утас өмсөд хүмүүс орж ирэхэд ширээн дээр нь дагуулсаадаг болов. Хидийг олж ясна мартжээ. Цагийн нэг байна уу $2 л байх. Тухайн үед их л мөнгө байсан санагдчихэв. Түүний дараа ойролцох Los Tios хэмээх Мексик ресторанд ажил оров. Наваа тэднийх баг уралж гсэн да. Тэр ресторанны нэг хүн намайг дөрөв үйлрэл ажиллаж байхын нэг орой хараад тэгээ таалагдсан байлгүй. Надад илүү өндөр цалин хүлсэн амлсан болохоор нь би бодох юмгүй тэднийд орсон. Ресторан ажиллагаасан болоод хувцснууд маань хоолны өнөр шингэшдэг байв. Заримдаа ээж намайг гэрт оруулахыг өмнө гадуур хувцсан гэж тайлаад над руу ус шүршээд дараа нь гэртээ оролдог байв. Би зоос үнэт эдлийн дэлгүүрт ажиллаж байлаа. Хүмүүсийн зарж байгаа алтан зоосын үнийг тохиролцож худалдаж авдаг бөгөөд арилжаа бүрээсээ би хувь авдаг байв. Би дандаа марк цуглуулж байгаагүй. Заримдаа бас цуглуулсан маркнаас үн хаялцуулан худалдаан дээр зардаг. Тэгж байгаа зарсан дүнгээс маань үн хаялцуулагч нар хувь авч байгаа мэдсэнийхаа дараа тэднэр дамжиж зарахгүйгээр шийдсэн юм. Тэгээ зарим найзаасаа гуйн маркийг нь өөрөөхдөө нийлүүлж хагаад хуруугаараа бичин машин дээр шивэн 12 нүүр каталог өгчөв. Түүнийхээ дараа лини маркны мэдээ санинд Дэйли Марку тэмээх гарчигтай сурталчилгаа хэвлүүлэн сурталчилгааны дагуу холбогдсон болгонд шивсэн каталогийнхаа олшруулсан хувилбарыг шуудан гар илгээв. Ийм замаар хөөрхөн мөнгө олсон. Иймэрхүү аргаар би овоо их мөнгөтэй болоод ясан юм. Тэгээд эцэст нь Apple 2 компьютерийг захиалсан юм. Компьютер захиалсандаа би итгэж чадахгүй бөөм баярлалаа. Хүргэлтэн ирэх хоорондох хитгэн өдөр хитэн 7 оноо гэж санагдчих байлаа. Тэгж байтал нэг өдөр UPS шуудангаас утасна. Компьютер ирсэн боловч ягаад ч юм тэдний агуулгаар руу хуваарлагчиж. Тэндээс би давчрах гэвэл их удах байх. Та нар яарч байвал өөрсдөө очиж авч болно шүү гэв. Дахиж хүлээ хийд хэвчсэнгүй. Гэртэ буцаж ирэх машин маань зогсоол дээр бүрэн зогсож амжаагүй байхад би үнэтж байгаа тэрвэрэн машинаас үсрэн бууж унтлагын өрөө рүү орон гоёмсог компьютерийг тавила. Үнэр нь хөртлөг байлаа. Тэр дөрөөл би яаж ажиллахыг харахаар компьютерээ задлав. Эсэх маань орж ирэн юу болж байгааг хараад хөтлөө уурлав. Гэлээч задлахгүй юм бол яаж ажиллаж байгааг нь яаж мэдэх юм бэ гэж надад санагдчих байлаа. Угсарсан байлаараа ч задлснараа ч Apple 2 тун гайхлаад байв. Тэгээ зөвсөхгүй интернет бий болохоос өмнө компьютер серв юм уу Prodigy. AOL-ийнхаа үсгээс ч өмнө компьютер жуулсан цахим самбарын систем юм зүйл байсан юм. Хийсэн модем ашиглан уугсүүлж байгаа холбогдсон устай ярих бусд хүмүүст харилцсан тоглоом тоглолцож болдог байв. Энэ боломж миний сонирхлыг татснаас би удалгүй модем худалдаж аван өөрийн гэсэн цахим самбарын нэв. Мэдээж аав ээж хоёр утасаар ярих гээд утасаах үед нь дид дид гээд утасны шуум сонсдохын оронд жиз жиз гэсэн модемийн дуу сонсдогтул би тусдаа утастай болохоор шийджээ. Тэгээ Southwestern Bell компани утастан гэрте нэмэлт утасны оролт холболов. Аазлахад энэ бүх адлын явдлыг маань эцсийнх маань загнаж буруушаагүй өхөрдөн ажиллаж байлаа. Утсанчгүй намаа компьютерийн талаар бага цагийн мэддэг тухай яриа өөр хавьд харав. Би өөр хавийнхаа хүүхдүүдэд компьютерийн хэрэглэхийг заана. Өөрсдөө Apple 2-ыг яаж янзаж ашиглахыг хэлж өгдөг болов. Энэ тууч ашигтай халтур болов. Би мөн Houston Hawaii Apple хэрэглэгчдийн групп юм их бүлгэнд илсэн бөгөөд энэ бүлгийн олон залуу техник сонирхож залуус орон нутгийн номын санд сардаа 2 удаа уулзсан. Идэнг солилцож намаа хийж мэдлэгээ уулсдаг байлаа. Би тэдгээр залуустай нийлэн Apple 2-а хэрхэн янзаж шинжлэх санаа олж авдаг болов. Түншлэн тус бүлгэм сард тун чухал мэдээлэл бүхий мэдээллийн ууц гişүүдтэй тараад өгсөн юм. Би үүнд ихнээсээ тонтов. Бүлгийн уулзалт дээр би 20 гаруй настай техник мэдлэг сайтай нэг залуутай танилцлаа. Энэ залуутай нөхөрлөл их л зүйл сурах юм байна да гэж бодов. Тэгж байгаад бид хоёр нэг янзын гоё юм бодож олсон юм. Тэр цагт програм хөгжүүлэгчид Apple 2 зориулсан програм бичсэн ч бичсэн програмыг нь хүмүүст орнуулад авчлахтал мөнгө олж чаддаг байлаа. Хуулахад ердөө хоёрхан шиг floppy disk driver байхад л хангалттай. Нэгд нь програмтай уин диск хийгээд нөгөөд нь хоосон диск хийж аваад copy command өгөл л болоо. Ялангуяа багш нар хамгийн их хуулбарлагдчих байсан юм. Бид боловсролын салбарынхан. Тийм болохоор бид програм хангамжид мөнгө төлөх ёсгүй гэж дэд зүтгэдэг байсан юм. Тийм болохоор би инженер найзтай хамтран хуулахаас хамгаалахаа аргачлал олсон юм. Үн диск болон тодорхой тооны замтай байдаг. 35 зам билүү дээ. Бид хоёр тгээс судалж агаад зарим өгөгдлөд замууд хооронд хуулжвчдаг болож програмуудыг өөрчилсөн юм. Тэснэр хуулах команд өгөхөд компьютер үндсэн замууд ирэх өгөгдлийг нөгөө үн диск руу хуулж бичдэг замууд хооронд бичсэн өгөгдлийг хуулж чаддгүй тул програм бүрэн хуулагдахгүй алдаа өгдөг байв. Энэ програм бид хоёр боловсролын чиглэлийн програм бүтээж байсан хэд хэдэн компани зарсан. Нэгсдэл тажиг мөнгө оллоо. Тэгж жагаад Стив Джобс хийсэн дээрч манай бүлэнд үг хэлэх гэж байгаа талаар би уншав.
Тэр үе Jobs ердөө 25 настай байсан бөгөөд Wozniak-тай хамтран байгуулсан компани нь 1980 онд ихэв бараг тойрог занд гарсан ба удахгүй хувьцаагаа нийт гарах гэж байсанс гадна Apple 3 компьютерогоо танилцуулаад байв. Apple 2 Apple-ийн сэр илүү байсан шиг Apple 3 тийм илүү байх болно гэж ярьж байлаа. Jobs-тай биеэр уулзсан гэдэг түүний тухайн уншихаас шал өөр ертөнцийн. Манай бүлгийн өрөөнд орж ирэхэд яг л 70 ус ярагтан түн зам тавьж өгч байх шиг байв. Тэр personal computer-ийн талаар шин зүрхнээсээ ярьж байсан бөгөөд өөрийнх нь бүтээсэн PC дэлхийг хэрхэн хувьсан өөрчилж байгаа талаар ярьжээ. Ингэхдээ янз янзын зүйлийг ашиглаж байсан юм. Ганц шиг галт хэрэг худалдаа авах мөнгөөр бид одоо 1000 шиг Volkswagen машин худалдаж авах боломжтой болоод байна. Ганц ялга нь ингэснээр 1000 хүн хүссэн зөвхөн явах боломжтой болно. Түүний personal computer-уудыг ашигласан хүмүүс санаанд багтамгүй зүйлийг хийж болох ажээ. Тэр үед 15 настай байсан би ийм ирээдүйд сэтгэл алдарч байв. Энэ улслаас 5 жилийн дараа Steve Jobs-тай би хамтран ажиллаж зогсохгүй түүнтэй найзлах болно гэдгээ тэр үедээ мэдээж төсөөлж чадахгүй байлаа. Намайг ахлах сургууль эхний жилээ эхлүүлж авах чухам тэр үед манай гэр бүл Grapes-тэй гудамжинд орхин илүү таасаг Memorial дүрэгт нүүж ирэв. Memorial ахлах сургууль бүр өөрийн гэсэн компьютерийн лабораторитой байсан тухайн цагт бол ер бусын зүйл байлаа. Мэдээж би компьютер ангид нь бүртгүүлв. Энэ ангийн маань багш Ноён Хайнес байв. Хайнес багш бидэнд програмчлалын талаар заадаг бол тэр талаар нь би хэдийн баггүй мэдлэгтэй болчихсон байв. Үсэр насандаа би ерөн мэдлэгээр өнгөрөхөс нэх бусдаг байсан юм. Ерөнс тэгэд баг зэрэг их мэдчих байсан да. Нэг өдөр Ноён Хайнес манай ангийнханд өнөөдөр бид нар basic програмчлалын хэл ашиглан синусын төлөвлөгөө бүтээнэ. Та нар намайг хараад сайн сураарай хэмээн баяр хүртэ зарлав. Энэ мэдээж надад шин зүйл байсангүй. Тэр үед би хэдийн машины хэл дээр програм бичиж эхэлчихсэн байв. Машины хэл дээр бичнэ гэдэг бол яг л микропроцессорын хэлээр ярих гэсэн үг бөгөөд ova editor-тэй ажил. Амар зүйл биш л дээ. Тийм ч болохоор үгээр амрах хүсэл төрсэн байх. Хайнес агш бүгд аалуурын талар манай ангийнханд хэлж дуусаагүй байтал нь би basic хэл дээр синусын төлөвлөгөөний програмчлал бичих үр дүнтэй биш. Оронд машины хэл дээр бичсэн дээр. Түгэл илүү хурдан ажиллана гэд аваад тайчв. Хайнес над руу муухан харав. Тэгснэ болж байна. Түгэл та машины хэл дээр биш. Би basic хэл дээр бичээ. Тэгэд хинийх нь хурдан ажиллахыг эрэх 7 оноос харъя гэв. Дараагийн мягмар гараг болоход багш програма компьютер тийм уншуулв. Дид синусын төлөвлөгөө. Дараа нь би өөрийнхөө хий уншуулв. Бр синусын төлөвлөгөө. Тэр өдрөөс хойш Хайнес багш намайг үгүй яддаг болсон юм. Тэр юм би огт тоогоогүй жилгэд харамсалтай байна. 1981 оны 8 дугаар сарын 12 IBM компани анхныхаа PC компьютер 5150-ийг танилцуулв. Хавтаа шаргал сааралдууд үржилсэн зүйлдер шаргал сааралд үржилсэн монитор 11 инчлэгийн татсан энэ компьютер 477 МГц урттай Intel 9088 CPU-тэй бөгөөд CPU-н дотор 29,000 ширхэг транзистор агуулсан байв. Хамгийн бага үзүүлэлтэд ердөө 16 КБ RAM-тай бөгөөд ямар ч өгөгдөл хадгалах дискгүй ба 1565 ам-долларын үнэтэй байсан өнөөгийнхөр бол 3900 ам-доллар. Харин стандарт загвар олох 64 КБ RAM-тай 525 инч үн диск драйвер хувилбар нь 2888 ам-доллар. Уг компьютер дээр Visual Kimi Excel шиг хүснэгтийн програм, Word Easy Writer 1.0 програм. Мөн тэр үед Washington мужийн Redmond хаалгаа нээгээд ердөө 6 жил болж байсан нэгэн жижиг компани бүтээсэн адал явдал хэмэх анхны компьютер тоглоом суулсан байлаа. Тэр жижиг компани нь Microsoft байсан юм. Тийм ээ, Apple 2 үүний бодол хамаагүй олон тоглоомтой байсан ч 5150 Apple-ийн машинуудыг бодол хамаагүй өчрөх байгаа зөвсөхгүй хамаагүй нухстай байсан юм. IBM-ийнхүү personal computer-ийн зах зээл орж ирж буй нь дэндүү том үйл явдал байлаа. Олон жилийн турш тус том хөх хотчд компани технологийн зах зээлд өөр ямар ч өрсөлдөж компанигээр дангаараа нойлсан юм. Тийм ч болохоор 1980-ад он гэхэд IBM Америк хамгийн амжилттай, хамгийн үнэтэй компани болсон байв. Тэгээж 5150 програм хангамж нь бизнес хэрэглэгчд зориулагдсан бөгөөд тийм хэрэглэгчд тэр үед маш олон байсан. Wireless төлөв үүсгэнчлэн том хөх ийхүү personal computer-ийн зах зээлд нэвтэрснээр өрсөлдөж байгаа нам зөвхөн тус зах зээлийг лав нэг хэсэгтээ эзэнх болно. IBM компани 5150 загвараа Computerland, Sears, Robax зэрэг сүлжээгээр дамжуулан зарж байсан бөгөөд 4 сарын дотор 65,000 хувийг зарсанаас гадна 100 сараас өмнө хүрэхээр 100,000 компьютерийн захиалга хүлээн авчээ. Steve Jobs хэдийн их хүндэтгэлээ IBM-ийн компьютер худалдаа авсан олон мянган хүний нэг нь би байсан юм. 1981 оны 8 дугаар сарын 12-нд. Тэр дор бол би IBM дуруу. Бизнесийн машин болохынхоо хувьд personal computer бол ирээдүй гэж би үзв. Хүлээн авсан дор бол би 5150 садлаа. Нэмгэсэл хэдэн гайхмар зүйлийг олж харав. Юунд дөрөө хэлэхэд Apple 2 айдал 5150 архитектур нь ил байсан юм. Бараг хэлхээнүүдийг нь хараад аль чип нь юу иж байгааг хэлж болохоор. IBM PC-гээ задлах үед олж мэдсэн өөрний зүйл нь энэ дотор IBM гэхэд байхаар зүйл бараг алга байв. CPU-н Intel-ийх, чип бүрийнхэн дээр үйлдвэрлэгч хаан нэр нь бичээстэй. Бараг үүнийхэн дагуу шаардлагатай идэнгүүдийг нь аль нэг радио шак юм уу захын цахилгаан барааны дэлгүүрт ороод худалдаж авчиж болохоор.
Уг нь MS DOS гэмийн хүүхлийн систем хэрэглэдэг бөгөөд үүнийг нь IBM биш харин Microsoft гэмийн жижиг компани бүтээсэн ажээ. Энэхүү бусдаар хийлгэсэн юм уу гэмээр сонир машин дотор ганц л бусдаас агуу гэмээр өрнөцөл байсан суурь орлт гаралтын систем нь BIOS нь. Үүнээс бусдад бусдыг ашигласан сонир юм даа гэж над бодогдож байв. Хожим IBM компани PC компьютерийн бүтээх гэж яарсандаа болоод бэлэн идэнгүүд ашигласан бөгөөд ингэж яарахгүй бол өргөн эргэлтчд болцлын салбарын зах зээлийг Apple компани алчиж магадгүй гэж айсан ажээ. Тиймээс уг нь бол өөрсдөө яаж үйлчилсэн систем бүтээхийг мэддэг. Бас тэгээд өөрснийх гэсэн микропроцессор бүхнийг мэддэг хэрнэ. Тэд Microsoft-ийн DOS үйлчилсэн системийг авсанс гадна Intel компани 8088 чипээ ашиглажээ. IBM асар хүчрэх нөсөр том Америкийн компани бөгөөд бараг л компьютер гэдэг үгтэй ижил утгатай сонсдог байсан тул хин нэг нь тэдний байр суурийг хизээ нэгэн цагт ганхуул чадна гэсэн бодол тэдэнд огт төрөөгүй байх гэж надад санагддаг. Ахлах сургуулийн эхний жилээ төгсөд дараагийн жилийн эхлүүлэхийн өмнөх сүүн үйл явдал ихтэй байсан дан ганц PC-гээс болоогүй. Өөр нэг зүйл нь би жолооны үнэлгээ ав. Үүний ачаар миний хурц болох хязгаар хамаагүй нэмэгдэв. Мөн би дугуугажийн Houston хотын маркийн дэлгүүр, элдв байжил, Apple хэрэглэгчний бүлмийн уулзалтаа явдаг байсан бөгөөд заримдаа өдөрт 30-50 км жидэг байлаа. Тэгж их чих ядаргаатайгаас гадна заримдаа бором цохолно. Одоо харин жихнээс хоол явж чадхаар болов. Аман гэр бүлийн хуучин нөсөр том цайвар хөхөнгийн 1975 оны Oldsmobile Cutlass машин надад өглөө. Юм өргсөн ч яахчгүй. Бараг л танк гэж аав тайлбарлав. Машинтай босноор эдийн засгийн тэнгэрийн хаямаач сэлэв. Тэр зун би өөр шин ажил орлоо. Өөр бас хэдэн зуун өсөр насныхны хамтар Хьюстон бос сони захиалга авах ажлын танихгүй хүмүүс рүү утсан сонь захиалуулахаар ятгддаг болов. Угийн мэримтгийн болохоор би аль алах их захиалга авах гэж хичээв. Тэр дорол 3 зуйл ажиллав. Эхнийх нь цаад хүнтэйгээ хэдий чиний ижил төстэй ярина цаад хүн маань захиалгах хөх магадлал төдий чиний нэмэгддэг гэжээ. Тийм болохоор би захиалгын хуваа нэмэгдүүлэхээр Техас аялга бүрч тод гарган ярьж эхлэв. Үр дүн гарчээ. Хоёр дахь зүйл нь шинээр байр худалдаа авсан хүмүүс илүү их захиалга өгдөг гэж. 3 дугаарх нь 2 дугаартай холбоотой. Шинээр гэрэлсэн усууд илүү их санаа захиалга байлаа. Магдгүй шинэ амьдрал эхлүүлж том хүн болж яах гэдэг болохоор ч тэгдэг байх. Ингээд нэгэн төлөвлөгөө зурсхийн орж ирв. Техас мужиллав хүмүүс гэрэлтэй бүртгүүлээд гэрэлтийн батлах хүлээж авах хайгаа дүүргийнхаа шүүхэд өгдөг юм. Харин мэдээл авах эрч хүлээний хуулийн дагуу Техас мужийн иргэний үед би аль ч дүүрийн шүүхэд очин энэ жил гэрэлтэй бүртгүүлсэн хүмүүсийн үргэлтлийг үзье гэж хэлэн мэдээл авах эрх нээлттэй. Анх удаага Хьюстон хотын төвд байдаг Харрис дүүрийн шүүхэд очин мэдээл авахд нь бүтэц залуу над руу харсан гайхан. Бурхан минь та жинхнээс хэлж байна уу гэж асуусан юм. Тэгснээ цаг гаруун дараа цаанаас олон дооны том авсан тэрэд гарч ирлээ. Жакпот хэмээ би дотроо бодож илээ. Ингээд ганц өглөөр би хаа хамаагүй хүмүүсээр залгаж захиалгах гэж оролдож байхын оронд хамаагүй илүү захиалгах магадлалтай хүмүүсийн бэлэн жагсаалттай болов. Алтны ургаал гэсэн үг. Илээ би жагсаалт байгаа хүмүүсийн нэр хаягийг гараар бичих гэж оролдож эхлэв. Тэгсний итгэл туужаа Apple 2 компьютерийнхаа авчран шууд мэдээллийн шивсэн дээр юм байна гэж бодов. Шивж байгаа үед маань Houston-д 16 дүүрэг байгаа. Дүүрэг болгонд шүүх байгаа. Шүүх болгонд нь шинээр гэрлэгсэн мэдээлэл байгаа гэсэн бодолд орж ирэв. 16 ургаал гэсэн үг. Машин байна, компьютер байна, найзууд байна. Ингээ би ахлах сургуулийнхаа найзуудыгаа хөлсөн тэдний бусад шүүхийн байр руу илгээв. Бүх мэдээллийг цуглуулв. Үүний дараа би асар далаас дээр шууд захилын айн зохион байгуулан жагсаалт бичигдсэн шинээр гэрлэгсэл рүү сонин захиалгын магтуудаа шуудан гар илгээлээ. Хьюстон таасаагүй барилга баригдаж байсны дээр орон сууцны хорооллоочос сүндэрлэж байлаа. Тим газрууд руу би дахиж очив. Би Хьюстон бос сони газраас явж гинэ. Манайх танаа шинэ орсон суугчдад 2 долоог нь үнэгүй сайн хүлээж авах маш сайхан санаал тавих гэж байгаа юм. Энэ маягтгийн бүлэд өгөөч хэмээн уулздаг болов. Ингээд шинээр гэрлэсэд шинээр байр худалдаа авсан хүмүүс саналаа тавьсны үр дүнд тэр зундал би 18,000 ам$ оосон юм. Өөр нэг төвхөг өгөхөд Memorial ахлах сургуулийнхаа 11-р ангид байхад би төр засаг ба эдийн засаг гэдэг ихшээл ордог байсан юм. Миллер гэдэг эмэгтэй агш саадаг байв. Хайнас багш айдл тэр багш бас надад маш дургүй. Хичээлийнх нь анхны өдрөөс л би дарах байдлаар байснаас тэрээс ангид орно. Хамгийн анхны суудлын дээр суун. Тэгэд компьютерийн сэтгүүл гаргаж уушна. Лаг царайлах гэж оролдож байгаа юм шүү. Зүгээр л хатагтай Миллер багш эдийн засаг төр засгийн тухай миний мэдх бүр наацхын зүйлс яриад байдаг болохоор нь сонирхдаг байсан юм. Намайг эдгээр хичээлийн мэдж байгаа гэдгийг багш мэддэггүй байв. Тийм болохоор хичээлээ хийхгүй өнгөөлж яах гэж бодоод уурлаад байлаа. Их уурласан дааш тэр бүр авар утасцсан юм. Сайн байна уу? Танай хүү хичээлдээ анхаарал хандуулахгүй байна. Таныг сайн хилээд ойлгуулад өгөхгүй юу? Та түүнээс шалгалт авсан уу? Хэмэ аав асуув. Шалгалт аваагүй байгаа хэмэ багш хариулав. Та түүг шалгалт аваад хэрв манай хүү хангалтгүй дүн авахгүй бол надад холбогдорой гэж аав хэлжээ. Багш шалгалт ав. Би шалгалтаа маш сайн хариуллаа. Инглигээд багш баярлсангүй. Тэгж бодол бүш дор юм болсон юм. Үүнээс хэдэн сарын дараа Миллер багш бидэнд нэгэн бидалт өгөв. 1981 оны Нэгдсэн улсын дотоодын магда бүглэх даалгавар. Би майктыг аван хугацаанд нь бүглэв.
Дараагийн хичээлээр багш бидний дүн тавьсан бидалтыг буцааж өгсөн бөгөөд тэгтээ мөн л адил харин ширээн дээр байт PC магазин дэлгэцэн сууж асан миний хажууд ирсэнэ зогтсов. Миний татврын майктыг барьчихсан мушлж байлаа. Майк татврын майкт бөглөхдөө том алдаа гаргасан бололтой химэн чангаллаа. Манай ангийнхан бүгд над руу эргэж харав. Багш татврын майкт руу харсан майктан дээр үүснэр бол чи өнгөрсөн жил 18,000 ам$ орлого олжээ. Майкл Тэнгэр минь энэ үнэн байсан бол чи надаас их орлого 1981 онд олсон болох нэ гэв. Анги шимээг олов. Би хариуд нь тийм ээ. Наад чи миний жинхэнэ татврын тайлан гэж хариуллаа. Хэрвээ хизээ нэг цагт хин нэгэн тамаг хайнас бус илүү хүзээ яддаг шалтгаан байсан гэх хавас тэр хүн милээр багш л байх болов. Шинхэн IBMPC гэнэ доторхыг нь харсныхан дараа би шууд л энийг яаж илүү лаг болохыг хэмээн бодсон юм. Байт PC сэтгүүлүүдийг тогтмол захиалга уншсан юм ачаар надад янзан бүрийн санаа хийдийн төрчихсэн байлаа. Юун төрөнд үзүүлэлтийн тулан юм хэр шидэв. Тэр үед дотоод модем шин мод байлаа. Модем солов. Тэр цагийн PC-нүүд хард диск дээр ирдгүү байсан юм. Тийм болохоор шинэ хард диск тавив. Санах ог нэмлээ. Ийхүү PC-г янзын болгож байтал сонирхолтой зүйл болдго юм да. Миний компьютер зааж байсан нэг хүүхдийн хуйлч хэсэг нь намайг компьютерыг яаж тоногсныг дуулаад өөрөхийн бас тэгж янзлаад өгөөч хэмээн хүсэв. Хард дискийг нэмж санах ог сайжруулал ажилтан тун хэрэгтэй байна хэмээн тайлбарлалаа. Тэгээд би PC-г нь янзаж өгөхөд түн маш ихээр таалагдав. Нэмэлт эд ангиудын төлбөрийг тэр хүн өгсөнс гадна суулгасан зарцуулсан цагийн минь хөсөгч өөмөр өрнөллээ. Суулгаж холбоход ердөө 45 минут зарцуулсан гэдэг бодолцол зардал багтай тухан тажгүй найм байлаа. Эцсийн үрдэнд хуульчид их сэтгэл хангалуун байсан тул таньдаг хуульчид эмч нартаа намайг магтсанаар илүү их цахиалгав. Тэгж байтал асуудал бүр сонирхолтой боллоо. Нэг эмч над руу утасдан би нэг PC худалдаж авах гэсэн юм. Ямар загвар худалдаж авбал дараа нь танаар янзлуулж үзүүлэлт хийх болох юм асуув. Тэгэхээр би түнд та өөрөө худалдаж авч төвөөдөд яах вэ? Би өөрөө худалдаж аваад таны хүссэн бүх үзүүлэлтээр тоноглжээ. Тэгэд холбогдох үнөсөө шингээд эцсийн дүнийг нь та төлчих болох уу гэв. Тэр ч зөвшөөрөв. Ийхүү би шинэ PC худалдаж аван хэрэгцээтэй ангиудаа байц сэтгүүлийн арын хуудсанд хэвлэгдсэн сурчлагын дагуу захиалж аван суулгаж өгөөд өнөө эмчт Майкл Телийн тусгай захиалгын компьютероо хүлээлгэн өглөө. Тэрээр ихэд сэтгэл хангалуун байсанд би ч бас их баяртай байв. Дараа нь ийм явдал дахин тавтагдав. Тэснээ дахин тавтагдлаа. Нэг л мэтгэд би бизнес эрхлэгч болов. Амбар шиг том олдс мобил машин унахаас залхсан тул ахлах сургуулийн 12 дугаар ангид ордог жилээ би эцэгхийн хамт Houston хотын BMW машины дилерийн газарт очин цоошин цагаан өнгийн механик кропт 320 i машин сонгоав. Ёстон жихэн өсөр насны мөрөөдлийн машин байлаа. Төлбөр тооцоо хийх болоход борлуулагч нь хүүхдээ эрхлүүлж байгаа эцэгхийн тооцоо их байлгүй хэмээн тэтгэнүү харав. Тэгтэл би өөрийн нэрээр 1500 ам$-ийн чек бичиэд дээр нь бусад мөнгийг нь бэлнээр гарган төлтөл тэр борлуулагчийн царайг хэрхэн өөрчлөж байсныг огт мартдаггүй. Үнэн дээр гэвэл би эцгийнхээ зүгээр л өөрийнхөө нэмэлт хүч болгон дагуулж гисэн юм. 17 настай хүүд их хэмжээний мөнгө байна гэхээр хүмүүс итгэдэггүй шүү дээ. Сонины захиалгаас бас тусгай захиалгаар компьютер тоноглож зардаг бизнесийн ачаар тийм хэмжээний мөнгөтэй болчихсон байсан юм. BMW-ыг худалдаж авах гэж байж эцгийнхээ дагуулж авах сонин байсан уу гэж үү? Үгүй. Надад огтхонч сонин санагдаагүй. Би эцгийнхтэйгээ их дотнолоо. Гэхдээ ямар ч 17 насны адилаар хоёрдын сэтгэл төрж байсан. Би тэр хоёртай их хайртай. Гилэж тэр хоёр маань миний хувийн амьдралд дэндүү их оролцож байсан юм. Стив ах их сургууль явчихсан. Адам дүү маань тэр үед дөнгөж 12 настай байсан тул Билл тэр хоёрын анхаарлын төвд байсан юм. Анхаарал нь над дээр дэндүү их төвлөрсөн л дөө. Ахлах сургуулийн 2 дахь жилээс би жаахан зөрүүд олж эхэлсэн юм. Компьютерийн бүлгэнд явж, компьютерийн найзтайгаа уулзсан хажуугаар янз бүрийн ажил хийж нааш цаашаа их явдаг байв. Аав ээж хоёр цагийн өмнө надаас чи одоо хайчих вэ? Хаана явж байна гэж асуудаг байлаа. Тэгэхэд нь би ийш тийш явна гэж хариулдаг байв. Эцэгийнхээ хайжуудах сайхан байсан ч гэсэн үндэ гэвэл би хурдхан шиг л тусаа гарахыг төс олж байсан юм. Би ганцхан Оксийн Техас их сургуульд өргөдөл өгсөн бөгөөд тэндээс ч тэнцэн цэгт хүлээ ав. Амьдралаа бараг тэр чигтээ өмнө хэдийн төлөвлөгчсөн байлаа. Анагаах их хэцүүлүүдэд суугаад имч болох хэвээр. Юуныхаа гэдэг нь хамаагүй. Ээж аа хоёр аа манай Майклу дотрын имч болсон гэж хэлж байвал болоод явчихгүй. Яг л автомат жолоодлогын дагуу тэрхүү өрчлсөн бэлтгэжсэн замаар л ороод явхад болчих гэж. Гэвч тэр төлөвлөгөөнийх нь хажуугаар компьютер хиймэгч үүрзэл гараад ирсэн байв. Компьютерт би үнэхээр дур сонирхолтойч үнийг эцэгтэй хэлж чадахгүй байлаа. Компьютер тэднийн бодол төсөөлөс дэндүү хаалцлаа. 1983 оны 5 дугаар сард би мемориал ахлах сургуулаа төгсөх байлаа. Гэсэн ч төгсөөсөө 2 сарын өмнө 3 дугаар сард би машиндаа сун Оостон хот руу. Өөрийн мөнгөөр түрээсэлсэн байранда очихор гэрээсээ 75 км зайтай байдаг хот руу тавхив. BMW-ийн маань арын судал дээр тулалн тоногсон 3 PC байсан бол арын багажын дотор мөн дахиад 2 тийм PC байж байв. 1983 оны зун. Би их завтай байв. Маш их завтай. Завтай байх сонирхол байв.
Зарим хүүхдүүд ахлах сургуулаа төгссөнийхөө дараа их сургууль орон том хүн болохыг өмнөх зууныг юу ч хийхгүй амардаг юм. Манай мемориал ахлах сургуулийн маш олон хүүхэд Сан Маркосоор аялж, голоор хийсэн дотор хайрман дээр сунурсаж, зууныг зуга төнгөрөөлөө. Би ярин тгийг үгдий та одоо баг гадарлаж байгаа байлгүй. Би тгийж цугаас төв бөгөөд цугаа цэнгэлгээгчийн тухайд өөрийн үеийн их хүүхдээс шал өөр ойлголттой байсан юм. Тэр жил би зууны ажил хийгүй. Бусад хүмүүсээд би нэг л их завтай юм байв. Техас их сургууль хийсчсэн том хүн Austin байгаа шинэ байр Houston хот хоёрын хооронд шинэхэн удалж авсан цагаан BMW машинаараа давхиж өгч байлаа. Гэхдээ хийж байсан бизнесүүд маань тохирсон өөрний машин бас байсан. Бизнесүүд гэж олон дон дээр хэлж байгааг нь анхаараарай. Тэр машин эцэг эхийн маань надад өгсөн 1978 оны Cadillac Coupe de Ville загварын хөрөн улаан өнгийн машин. Кабиний хойд тал нь хагас суулдаасан. Маш сонгодог завртай. Detroit-ийн ланзар том машин үйлдвэрлэдэг байсан цаг үеийн Detroit маягийн цул төмөр машин. Яг л кабинтай усан завшиг бөгөөд тийм ч хурдан биш. Гихтэд давгүй. Төв шимнэлт инээтрийн талаар бодоод байх юм байхгүй. Энэ нүсэр машин хэдэн литр идэх вэ гэж? Харин хэдэн километрт 100 литр идэх вэ гэж ярина. 18 наснууд ийм машин харагдахаас шишдэг байтал би яагаад ийм нүсэр том хуучин машин сонирсан бэ гэж юу? Бүр цоошин BMW-тэй байтлаа шүү. Гэлэжтер Cadillac-та би том болохоор дуртай байсан юм. Би IBM-ийг тоноглож зарсан хэвээр л байлаа. Диск драйвер, хард диск, санах байнуудыг бөөм бөөнөр нь худалдаа аваад, IBM-ийн хамгийн энгийн үзэлтэй компьютерийг нь худалдаа авч байгаад, тоноглоо үзэлтийг сайжруулад имж, хуульч, архитектурууд зардаг байв. Austin-д иргэнцээ би орон нутгийн сонин жижигхэн зар тавьсан тул, дорол хүмүүсээ сахиалга авч эхэлсэн юм. Улам их сахиалга хэрэг болсон тул, би илүү их PC худалдаа авах хэрэгтэй болов. Тийм болохоор тэр олон PC зөөхөд ихэнх багтах Coupe de Ville хэрэг болсон юм. IBM-ийн шинэ PC-нууд асар том хайрцагтай ирдэг болсон хэдиж, машин авраг том багажнд 3 хайрцаг багтдаг бөгөөд, машин маань 2 алхтад бол хаалгаа нээж байгаад урт талын суудлаа аль болох урагшлуулан, урагш тоноглож байгаад арын суудлын дээр 4 багтааж дөнгөнө. Урт талын зорчигч талын суудлын дээр харин 2 тавьчихна. Мууч хорны 35 дугаар замаар булцар хацартай, буржир өвстэй, том нүдний жилтэйхүү том хайрцаг дүүрэн ачсан. Арын багаж нь ачаанаас болоо бараг газар шүргэсэн Cadillac жолоодо явж байгааг харсан бол ёстой инээдтэй харагдах байсан да. Үүний ажгаар би бас өөр бизнес хийж байлаа. IBM-ийн PC-д онлох ажил маань анх илүүсэн мөчөөсөө л галзуу эхэлсэн ч түүнээс илүү ашиг олсон нэг зүйл нь орон нутгийн дэлгүүрүүдийн захиалгын зүрхнээс унгасан ашиг байсан юм. Жишээ нь Houston хотын дэлгүүр 1000 PC захиалж байхад Dallas хотын дэлгүүр 100,000-ыг, харин Phoenix-ийн дэлгүүрээс 100,000-ыг захиалдаг гэж. Гэлээч тэр бүх захиалгыг IBM компани цаг тухайд нийлүүлж амжилтгүй тул тэдгээр дэлгүүрүүдэд захиалсан хэмжээс багыг буюу ердөө 4-5,000 PC-л хүлээ авдаг гэж. Тийм болохоор зарим дэлгүүрүүд захиалснаас бага ирнэ гэж тооцоолоод бүр 20 юм уу 50,000 PC захиалдаг. Үүнээс болоод захиалын холын банд үүснэ, зарим дэлгүүр дэндүү PC-тэй болдог бол зарим дутагдал ордог байв. Энэ асуудлыг би шүүрэн авсан. Арбитр гэдэг үе би тэр үе сайн мэддэггүй байсан байх. Гэхдээ цаад санааг нь бол ойлгосон. Нийлүүлэлтийн үг тэгшүүс байдлыг ашиглах санаа надад зурсхийн төрсөн юм. Үүний төлд ердөө PC хэтрүүлж хүлээ авсан салбарууд руу очин илүү PC худалдаж аваад PC дутуу захиалсан дэлгүүрүүд аваад зархад л болно. Амархан байна уу? Тийм ээ, амархан байсан юм. Тэгэл би нисч гарав, худалдаж авч гарав. PC хэтрүүл захиасан дэлгүүрийг олон, жишээ нь Phoenix-ийн компьютер ланд руу ч юм утсан PC худалдаж авч болох уу гэж асуудаг байв. Агуулханд үрсэн тул тэд бөөн баяр, надад зардаг бөгөөд заримдаа бүр дэлгүүрийнхээ үнээс ч доогуур өнөр зардаг. Тийм болохоор би Southwest-ийн онгоцон суух юм уу, юу хавлын том ачааны машин хөлсөлж аваад Phoenix руу тавьчихдаг. Чи итгэхгүй байж магадгүй л дээ. Гэхдээ тэр үед компьютер ланд руу 18 хүүхд очоод чек бишэд 30-40 ширхэг PC ачааны машинтай очиж яваад Tucson-ы бизнес ландд очин PC болгонгоо 50-80 доллар нэмээд зарж олдгоо байсан юм. Үр дүнд нь би агшин зургийн дотор хэдэн мянган доллартай болов. Талаа бодоо ном уншаа байлн толгойдоо бодож байгаа биз. Тэр үед хар тамхины 8 хийдгүү байсан 18 настай хүүд тийм олон шинэ компьютер бэлнээр худалдаж авах 50-60 мянган доллар байсан юм хэмээн бодож байгаа. Хариулт нь тийм ээ. Миний PC тоноглон зарах бизнес тунд ажгүй урагшилж байсан тул би байнгын орлоготой байв. Тийм болохоор PC-ний change хийх ажил маань шууд л ашиг орлоготой эхэлсэн юм. Хэсэг хугацааны дараа би тэр олон PC-гээ хот хоорондын Greyhound автобусаар явуулал зардал бүр чиг хэмнэлгээ олж мэдв. Тэгээд жишээ нь Техасын компьютерийн дэлгүүрүүдийн оронд бараагаа гүйлэх гэж байгаа бол Сан Антониод байрлах PC-дээ залуу чек хийлэх бөгөөд тэр худалдаж авсан PC-нүүдийн маань орон нутгийнхаа автобусны буудалд аваад чинь хот хоорондын автобусанд очих ба түүнийг нь би PC зарах далаас юм уу Houston эсвэл Austin-ийн буудал дээр хүлээж аван цааш зардаг байв. Хэрэв 5 юм уу 10-аас олон PC гүйлгэж байгаа бол би найзуудынхаа нэгийг надад туслаач мөнгө төлөж шүүгээд машинтай дагуулад явдаг байв. Ийм маягаар зуны өнгөрөлөө. Тийм болохоор би Сан Маркос гол хийсэн дотор хаймэр дээр гол уруудан зугаа цаг боловч хөөрхөн мөнгө хийсэн юм. Хичээл эхэллээ. Онлайн үед бол би Техасын их сургуулийн анагаахын бэлтгэлийн биологи ангид суралцж байлаа.
Эцэг хэмээн хүссэнчлэн имж болох зам дээр гарсан мэн юм. Гэвч бодит байдал огт өөр байсан юм. 1983 оны 8 дугаар сард 1-р удаа маань эхлэх үед би Оссон төрэлсэн байрнаасаа компьютерийн бизнес эд нэгжүүлж байлаа. Нарийн төхрөж тоноглуулсан IBM-ийн PC-нууд маань тоноглож дуусмагцал зарагдаж байв. Өрөө маань таа зөвлөлт компьютер эд ангиуд, залгах ширхслүүд, хард диск, диск драйвер, санах хоол, чип, их автан, гагнуурын ял хайрцагуудаар дүүрсэн байв. Байрны маань хамт суудаг Дэвид Майерс, Мэрилэндийнх. Бид хоёрын эцэг эхчүүд бие биенээ мэддэг бөгөөд бид хоёр ч найзууд бол ийхүү нэг байр хамт түрээлсэн маань энэ байлаа. Манай байр 55 метр квадрат. Дэвид бид хоёр хоёул өөрийн гэсэн тусдаа өрөөтэй. Жижиг угаалгын өрөө, галтагоотой, бас жижиг том өрөөтэй. Утсанчгүй миний компьютер нэмэлт хэрэгслүүд өрөөндөө багтгаа болон том өрөө рүү орж ирэв. Дэвид ихэндээ юм хэлсэнгүй. Анхандаа би хичээлдээ явж л байлаа. Биолог, органик хими хичээлээс нь профессорын дүнгийн ярихыг сонсон дуулууртай гар лекс тэмдэглэн бичиж байв. Тэгсэн ч гол төлөв цонхоор гадаг шаардаг бөгөөд хичээл хамрагц гарч жинхэнэ дуртай зүйлээ хийндэ гэж санаашилж байлаа. Их сургуулийн бусад үйл ажиллагаанч би нэх оролцсонгүй. Уг нь бол Техасын их сургууль Америк Колумбийн уламжлалтай. Техас шүү дээ. Сургууль дээрээ тоглолт болох бүрийг сургууль дээрээ бүгэн юм болж хөөрцгөдөг. Би ганц л тоглолтод очсон юм. Тэгэд ихний ахсан дуусны дараа гарч явсан. Хийх илүү чухал ажил байсан юм. Шарх өөрийн загас байсан гэхүү дээ. Сонин тавьсан зараас минь болоод Оостын хотын компьютер мэддэг хүмүүс надтай холбогцоор байв. Имч, хуульч, архитекторууд PC-гээ тоонлуулахаар надлуу залхдаг байлаа. Би бас ойр хавийн жижиг их сургуулиудаас шахалга авдаг байв. Хотоос хойшоо 30-аад км Джордж Таунд байдаг South West их сургуульд надаас 10-аад компьютер бодлож авсан юм. Би өөрөө хөргөж өгч угсарч өгч билээ. Сонирхолтой би ямар ч оюутанд компьютер зарж байгаагүй юм байна. Лавл манай Техасын их сургуулийн оюутнууд компьютер нэг их мэддэггүй, тоодгчгүй. Өөр цагүй байж дээ. Оостын хот манай мужийн нийслэлийн тул манай их сургуулийн хотхоноос ердөө хитгэн гудамжны цаана Техас мужийн тендерийн зарын ал байдаг байсан юм. Жишээ нь хурдны замын газарт 4 ширхэг PC хэрэгтэй байна. Ийм тийм үзэлтэй байх хэвээр гих мэт зарууд энд ирдэг байлаа. Ирсэн зарыг нь тус тендерийн газар нийтэд ил тод зарладаг. Тийм болохоор би митийн хүмүүс тэнд очин ийм төрлийн зүйл худалдаа авах гэсэн юм. Ямар газар байгаа вэ гэж асуухад тэд надад тэр бүр заруудыг танилцуулдаг байв. Тэр үе цахим зар байгаагүй тул сэтгүүл шиг цузаан зарын ууцууд өгдөг байлаа. Түүний би байранд авчирсан тухтай үздэг бөөд надтай хамаагүйг нь хаяад харин хаяг үйлцсэнэ наривчлан үзэн. Улсын байгууллагууд дан ганц компьютер авахаас гадна санах хой, хард диск, оролт гаралтын картууд гих мэт компьютерийн хүчин шатлалыг нэмэгдүүлэх зүйлс захиалдаг байв. Би тус бүрийг нь хэдэн нийлүүлэл тухайн зарын нийлүүлэгчээр шалгаранга ашиг хийж болохыг тооцсон. Тэгэд гараар хариугийн бичээд ундуу дугаага унан гараар бичсэн хариугаа зарын алдан хүлээлгэ өгдөг. Тэдгээр гэрээний хэмжээнүүд тийм том байгаагүйч би нийлүүлэгчээр шалгарч эхлэв. Энэ ч бас надад дажгүй халаасны орлого юмсан юм. Утсаншгүй би сард 50-80,000 доллар олж эхлэв. Сонсог сүртэй авч үндэ олсон цент бүрээрээ эргүүлээд компьютер хэрэгсэл худалдаад авчгаж яасан юм. Хийс нь миний тухай сураг очжээ. Хин яаж хийснийг нь хэмэдэхгүй. Юу нь суу яаж игээд тархшигддаг да. Гинтэл хүмүүс хэцээ ихт маа. Танай хүү Майклийн бизнес их амжилттай явж байгаа гинэ. Баяр үргэ гэж хэлээд эхэлжээ. Тэгтэл эцэг их маа юу? Тэр тэнд их сурал сурж байгаа шүү дээ. Химээ гайхсан байна. Ингээд тэд Бостонд хүрээд ирэв. Гинтхэн. Гэхдээ бүрэн гинүүл чадаагүй. Нэг өдөр байрны маа нутас жингэн дуугарсан юм. Утсаа автал эйжен дуу. Бид нисэг бодол дээр байна. Дөнгөс сай газарлаа. Одоо ч хамтаа очиж уулзна гээ. Өө ямар гоё юм бэ? Хинэ би хэлээд утсаа тайвхцал өрөөгө цэвэрлэв. Тэгэд өрөөндөө байсан бүх зүйлээ нөгөө залхуугийн өрөөний угаалгын өрөөнд оруллаа. Хайрцнууд, ид ангиуд, гагнуурын алхууд гэх мэт. Өөрийнхөө өрөөний угаалгын өрөөнд нууж болохгүй шүү дээ. Аав ээж хоёр ариун цэврийн өрөө орно гэвэл яах вэ? Ээж аав хоёр орч ирв. Би нээд алдан тэр хоёрыг тэмэрч үнсэн дотгош оруулав. Бяцхан том өрөө маань гинтгэн жижигхэн санагдлаа. Тэр хоёр өрөөг тойрон хайлахад би тэр хоёрыг унтлахын өрөөнд оруулав. Тэр хоёр мөн л толгой дөхөн өрөөг тойруулан харцгаа. Сурах бичгүүч хаана байгаа юм бэ? Химээ аав гинт асуу. Яана, аль сэтг? Номын санд байгаа. Би номын санд хичээлээ хийчихдэг юм. Гэж аав дуугарв. Химээ ээж дуугарлаа. Дараа нь бид гурав галгашгараа их сургуулийн том гоомсгийн хотхны тойрон алхаад хоолнд оров. Түүний дараа аав ээж хоёр харсан зүйлдээ сэтгэл ханав. Хийсэн рүү буцаад нислээ. Аюулаас нэг удаа болтрав. Бизнесмен цэцгэлхийн ирээр хичээл номд муудаж байлаа. Би ч тийш нисэж компьютер худалдаа авч байсан ч хичээлдээ суух хэрэгтэй байсан болохоор гол төлөв амралтын өдрүүдээр нисэж байсан юм. Даллас, Хьюстон, Сан Антонио, Феникс, Токсон зэрэг South West Airland-д олонч мил бонус хөрөнгөлүүлсэн бөгөөд Austin Hot тавиар компьютер тоглоом зарсаар байлаа. Техасын их сургуулийн зарим оюутан надад компьютер NASA-с төвж угсрахад тусалж байв. 11-р сард би их сургуулийн хотхныхоо захад байдаг Доби имэх дотор байр нуулээ. Доби 27 давхар. Маш өндөр барилга хийдэж, ягаад ч юм бэ би хамгийн дээд давхрын 27-13 өрөөнд оров. Оостын хотын баруун талын өндөр уус.
толгод эндээ сайхан харагдаж байлаа. Утсан чгүй миний жижигхэн дотор байрны өрөө өмнөх байрнаасаа тутахгүй бараагаар дүүрч эхлэв. Аав ээж хоёр миний бизнес ямар амжилттай явааг улам бүр дуулах болсон бөгөөд сонсон зүйл нь тэдэд таалагдсангүй. Дараагийн удаа Остинд ирэхэд би тэднийг аргалаад явуулч чадсангүй. Талхлын баярын дараахан тэр хоёр над руу залан утахгүй очлоо. Очоод Hyatt Regency буудалд хэд хоног бууна гэж хэлв. Орой олны өмнө тэр хоёртой уулзсад тэр хоёрыг сэтгэл дундуур байгаа шууд ажиглагдв. Майкл хэмээ аав минь хэллээ. Чинь сургууль сурах гэж ирсэн гэдгээ ойлгож байна уу? Түүнээс биш бизнес хийх гэв. Компьютерийн бизнес гинэ. Дууны өнгө нэг л янзгүй. Би хоёулын хийж байгаа хэмээн хариулв. Тийм ч үнэн биш л дээ. Ээж яг ойлгох гэж байла. Ямар ч хүү ихийнхээ ойлгохыг харах дурггүй шүү дээ. Аав толгоогоос сэгсрэн. Майкл, чи юуг төрөн тавих ойлгох хэрэгтэй. Наа толгоогоо янзлуул. Компьютер инээтрийг гэдэг чинь хөөрхий хобби яж болно л доо. Гэхдээ чи амьдрал бэлтгэж байна шүү дээ. Чиний амьдрал яригч байна, Майкл хэмээв. Би шал руу харан өөрөөрөө бахархангаа бас ичв. Дуулууртаа ирнэ, үгэнд нь орохыг хүссэнгүй. Юу илгээч мэдсэнгүй. Чи ер нь юу хийж амьдрий гэж бодож байгаа юм бэ? Хэмээ аав надаас асуув. Би IBM-тэ өрсөлдмөр байна хэмээн би дуурав. Би баг зэрэг хошгонсон л доо. Гэхдээ аав үнд инээсэнгүй. Чинд ганц л зүйлийн төлөө байгаа юм. Тэр бол амьдралын зүв зам дээр чинь гарах боломжрол олж авахын төлөө. Аав яриад байгаа зам миний хүсэж байгаа зам биш байж болох тухай би аманда буфтгнав. Аав тэгснэ ээж рүү харлаа. Нөлөө цацрыг нь дагаан урсан ээж гараа цээжэндээ байрснаа. Нэрийн минь Майкл. Майкл хэмээн дахин дуудав. Энэ зүгээр нэг үйлдэл биш байлаа. Яг л эртний жүүдийн цаашлаар даашин зав урах гэж байх шиг байв. Остин хотын Hyatt Regency буудалд их мэн жүүдүүдийн 5000 жилийн гуниг шаналлыг толгойд ирвэн буулах гэж байгаа нь тэр байв. Тэгснэ ээж намайг одоогийнхоороо цааш үргэлжлүүлээ байх юм бол өөр их нүд хүн үхсэн гэсэн үг шүү гэж хэлв. Мэдээж би бууж өгөв. Би ч ойлв. Ээж хоёрч ойлв. Арай их өөрийгөө хянахтай болсны дараа нусаад тан тэр хоёр руу харснаа заа заа юм би хэлв. Тэр хоёр над руу харав. Эцэг хоёр хоёул тэгж харна гэдэг их хэцүү. За хэмээн би дахин давтснаа. Дахиж компьютер оролдохгүй. Хичээлэл явна. Хичээлэл хийнэ. Амлыг юу. Би үнийг үнэхээр чин сэтгэлээсээ хэлсэн. Гэхдээ ингэж хэлэхэд надад хэцүү байлаа. Дараагийн 10 өдөр би компьютераа сатгалцав. Компьютерт хуруугаач үргэсэнгүй. Ямар ч memory card суулгасангүй. Ямар ч hard disk суйрлуулсангүй. Хаашаа ч нисэж ямар ч компьютер худалдаж авсангүй. Byte, PC Magazine ч уншсангүй. Хичээлэл явж анхаарлаа байдгаар нь хичээлдэл хандуулгаар чармав. Бүр лекцээ хүртэл бичв. Компьютерийн оронд техникийн сонирхлоо өндөр чанартай аудиороо хандуулах гэж оролдов. Би rock and roll сонсох дуртай байсан юм. Rolling Stones, Doors, Jimi Hendrix, Queen, Roxy Music, Intrigue. Бас чанга сонсох дуртай. Тэр үед хуурцаг гараг байсан тул хөгжмийн сонирхолтнууд Torrance Pianz-ыг тоглуулагч, Harman Kardon хүлээ авахч, Tom Clips speaker-т нугасгүй байсан үе. Чөлөө цагаараа би Austin хотын өндөр үнэтэй аудио тохиромжийн дэлгүүрүүдээр эргэлдэв. Ингэл ядаж memory card, их автом, bias chip сангалцах хүсэл маань дарагдах байх гэж найдсан юм. Гэвч тус олсонгүй. Үнэндээ гэвэл 10 хоног компьютераас холдсон минь хүсэл тэмүүлэг нь юу вэ гэдгийг илүү тод харахад тусалсан. Анаахан аль салбарт орж ажиллах сонирхлаадад огт байхгүй юм байна гэдгийг би маш тод ойлгов. Түүний оронд насаараа компьютер бүтээх амжилт сэтгэлийн маань илүү их татжээ. Үнэхээр сэтгэлийн маань булаасан. Тийхүү би 18 насны гарах тактик боловсруулав. Компьютерийн бизнесээ дахин хийнэ. Харин түүнийг эцэгтэй хэлэхгүй. Гой тактик байна уу? Тэгэж үлийн амралт болох гэж яасан тул хичээл номыг санаа зовлохгүй ажиллаа яаж болно. Гэхдээ нэг зүйл тодорхой болсон нь тоног төхөөрөмжөө хадгалахад 27-р давхрын дотор байр маань огт хангалтгүй байгаа явдал. Хэрвээ би бизнесээ бүх хүчээрээ хий гэж бодвол добигийн дээд давхрынхаас илүү их зай надад хэрэгтэй. Банкнд хангалттай мөнгө байгаа тул би өөрийн гэсэн байртай болохоор шийдв. Тэгээд 1-р сарын эхнээс би их сургуулиас хідэн гудамжны хойно байдаг 3200 дуваал гудамжтай кондо хороолын байшингуудаас 3-р давхрын айтайхан 2 өрөөг сонгов. Зориу дээд давхрыг сонгосон шалтгаан нь дээд давхрын таазны илүү өндөр тул илүү хайрцаг олж болохоор. Утсан чгүй би маш хайрцагтай болсон юм. 2-р удирал эхлэх үед би бизнестээ илүү томоор оров. Тоноглож, онгоцоор нисгэж, худалдаа авч, эргүүлэн зарж. Бизнес шиг бай гэвэл бизнес шиг л байх хэрэгтэй гэж шийдсэн тул зохих бичиг баримтыг нь хөөцөлтөй хуваараа эрхэлж ажихуй хэлбэрээр бүртгүүлв. Нэр сонгохдоо PC Limited гэж бүртгүүлв. Тимчлаг нэр биш боловч яах вэ? Зөвхөн компьютер тоноглож зардаг над шиг хүнд бол яг таарсан нэр бүгд. Тэгээч илүү маркетинг бодож явах цаг надад байсангүй. Эцэг харин дахин асуудал болж эхлэв. 1984 оны 2-р сар гэхэд би ихний үйлрэлээс бага цагийг хичээлдээ зориулах болов.
Аав ээжд яг баригдах төгөж байлаа. Тэгж байтал Техас их сургуулийн дүрмээс би нэг зүйлийг олж харав. Оюутан хүсэл улирлын чөлөө аваад сүлд тухай улирлаасаа сууж болдог бөгөөд тэлээгээд ямар нэгэн туруу шийдэл хүлээдэггүй ажээ. Энэ сэдв хүндэтгэх юм бол би ингэж шийдэе гэж бодов. Тэр хооронд би цөөн хитэн туслахыгаа хамт Оосны хоттой арь компьютер зүүн суйрлуулж байлаа. Амралтын өдрүүдээр Техас Аризона хавар PC уудалд авч буцааж зарна. Мөнгө урсаа орж ирсээр байв. Миний зардал бага байсан юм. Манай байрны яг хажуугийн хаалганд байрны эзэн Либа Тав гэх эмэгтэй байсан. Тэр эмэгтэй намайг 5 метр өндөр таас үртлээ илгэв хайрцагт үртэл овоосан байхыг аягүй бол хараа лайлгүй. Тэглээгээ би түрээсээ хуцаанд нь төлж байсан. Илүү үдэж цохоодгүй байсан болохоор юм хилдэггүй байсан байх. Тэр хавар би аав ээж, Адами амтар Англид байгаа Стив ах руу яв. Бид уураас хамгийн ухаантай нь болох Том ах маань дээд сургуулийн 3 жилийн хагасын дотор төгссөн бөгөөд Бэлори ангаахын сургууль тэнцсэн тул суртлаа Лондон зөөг чигээр явсан байсан юм. Би анх удаа гадаад явж байгаа нь энэ тул жуулчд их очдог газруудаар яв. Лондонгийн самхаг, Виндзорын цайз, парламентын орд. Гэхдээ Английн сонио ачныг сонирхохоор хотоор бас угаалсан. Тэр үед хуурцаг дөнгөж худалдаанд гарч байсан бөгөөд ягаад ч юм энэ технологи Америкийн бодол Англид хамаагүй урд нь нэвтэрсэн. Захын HMV хөгжмийн дэлгүүрт орон янз бүрийн сомгуудыг компакт диск хэлбэрээр худалдан авч олж байлаа. Дугуурлал нь ямар гоё тод байсныг би сонсоод хаагагүй. Хараа шинэ байранд авсан клип спикерээр сонссон гэж яарав. Өөрний зүйлээ сонирхлынгаа татсан компьютерийн дэлгүүрөд хаасаагүй нэгцсэн явдал. Тэнд Америкийн адил компьютерийн ямар ч мэдлэггүй хүмүүс ажиллаж байв. Америкийн нэгэн адилаар эдгээр дэлгүүрт 600-аас 700 долларын хэдэнг бүхий PC-нүүдийг 3000 гаруй ам доллараар зарж байв. Худалдагчид өөрсдөө юу зарж байгааг ч мэдэхгүй. Түншин дэлгүүрүүд нь тусч мэдэхгүй. Хэрэглэгчдэнч тэр дэлгүүрүүдэнч тэр яахаа мэдэхгүй. Тим аталт бүгд л компьютер авахыг хүсчээсэн бөгөөд хаасаагүй паунд, шиллингүүд гар дамжин солилцогдно. Техас буцаж ирснийхаа дараа л би эцээхтэй бодлоод уулгасан юм. Бүхий л хүчээ дайсч байгаад би тэдэнд миний эрхэлж байгаа компани сар 50,000 ам долларын орлого олж байгааг дуулах хамт цаашид бүрч том болж өсөх бүрэн боломжтой гэж бодож байгаагаа хэлв. Тэгээд бас сайн тал нь гэвэл би их сурулаа хайх шаарлахгүй. Чөлөө аваад ирээдүйд хүссэн үедээ дахин суралцж болно. Би бизнесээ эрхлээд тэгээд амжилтанд хүрэхгүй бол буцаж сургуультай явна. Амлаж байна гэв. Тэд энэ мэдээг баяртай хүлээж авсан гэж хэлээд яах вэ? Хөмсгөө зангидж, толгоос хэсэж байлаа. Гэвч эцэстээ дуртай дүргүй зөвшөрсөн. Аав ээж хоёртай дахин аятайхан харилцаа болох хүртэл хэдэн жил өнгөрчээ. Гэсэн ч тэр хоёр маань ухаалаг хүмүүс юм болохоор нүрсэлээ ойлгож байв. Гэхдээ бас нэг гомттой зүйл нь ээж маань наатай маргалдагч тэхээг байсан юм. Энэ ядлаас хэдэн 7 оны дараа Келлигээс наз руу залав. Тэр манай хотын нэг хуулийн компанид ажилладаг бөгөөд надаар өөрийнхөө болон ажлынхаа хэдэн үний PC-ний хард дискийг томруулсан юм. Чи компани байгуулчих гэж би чам зөвлөх гэсэн юм хэмээн тэр ярьж байна. Яах гэж хэмээн би асуулаа. Бизнес чинь энэ маягаар яваад байх юм бол чи удахгүй байнгын ажлаа ажил авахыг гарна. Тэгтэл эрүүл мэндийн даатгал энэ тэрийг нүгэл чи илүү сайн ажилландаа болох боломжтой. Харин компани болж байж чи бусдын эрүүл мэндийн даатгал ине тэрийг төлөх боломжтой болдог юм гэж надад тайлбарлав. Бас тэгэд компани болох юм бол хуваараа эхлэх аж ахуйг хүртэж чаддгүй өөр олон давуу талуудыг ч бас хүртэнэ гэв. Би бичиг засгийг дор нь янзлаад өгье гэж байна. Болж байна. Төлбөр нь хэдвэ? Химээ намайг асуухад миний компьютерийг дахиад хонлоод өгч. Тэгэл тулахчээ. Би чамаа компани болгоё. Чи надад дахиад хард диск суулгачих. Болж байна үгүй. Дажгүй санагдав. Тэгээ би түүний компьютерийг сайжруулан тоноглоход Келлиг компани яваа бичиг засгийг хөөцөлдөв. Тэгснэ над руу утастан Майкл нэг асуудал байна. PC limited гэдэг нэр өөх аргагүй байна. Диндүү ерхий нэр болохоор болохгүй. Оронд нь би Dell Computer Corporation гэдэг нэр өгчлөө. Өдөр тутандаа бол PC-гээд явах асуудалгүй. Болж байна, асуудалгүй. Аан бас нэг зүйл. Техас компани байгуулахад 1000 доллар төлөх ёстой юм байна гэв. Сар 60-аас 70,000 орлого олдог хүнд ганцхан 1000 доллар асуудалгүй байлгүй гэж чамд боддож байгаа биз? Гэвч тийм байгаагүй. Би байрныхаа түрээсээ төлөх ёстой бас гадна байнга наасааш явж, шинэ төхөөрөмж худалдаа авдаг тул гар дээр мөнгө муутай байсан юм. За би нэг юм зараатах юм. Тэгээ буцаад хэд хоногийн дараа холбогдъё гэв. Юмач сарав. Тэгээ 1984 оны 5 дугаар сарын 3-нд хуваараа ганцаараа эрхэлдэг байсан ажил нь албый ёсоор Dell Computer Corporation болсон юм. Жилийн эцэн шалгалт болоход 2 7 хоног л үллээ. Шалгалтнаа би арай ч үтэнцв. Түүний дараа би их сургуулаа бүр мөс өрхөж Dell компаниа үргэлжлүүлсэн юм. За ийхүү номын ихний 2 бүлийг та бүхэнд хүргэлээ. Үлдсэн бүлгүүдээр Майкл Дэлх өөрийн компаниа дэлхийн топ компани болтол ямар зовлон бэрхшээлийг тулсныг мэдээллийн технологийн салбарын төвтэй хамт хэрхэн өрсөлдөж, томсны дараагаар хүн цаг үедэд компани хаалттай болгож, буцаад Дэлхтэй болон тэр үедэд удирдах зөвлөлүүдийг яаж менеж хийж, өнөөгийн бидний мэдх дэлхийдэж Монголдч компьютер, сервер, үйлчилгээ, дэд бүтцийн гигант болсон бэ гэдэг маш сонирхолтой төгөөг хүрэнсэн байгаа. Ер нь бол дуртай зүйлдэд 100 үсгэл гаргаж, багаас нь аливаа зүйлийг босгож илүүлэхин гайхамшигыг та энэ нь сонсхолно. Номоо авах бол бүгд л цагийн мэнэс худалдаа авах үнэгүй үргүүлээрэ.
орон нутагч бас илэх боломжтой байгаа шүү. Дуустал нь сонсон баярлаа. Дараагийн дугаар руу оролцгаая. Баярлаа. Баяртай.